Капитрон банкны эрчимдээ хөгжиж буй үйл ажиллагаа, тэргүүлэгч санхүүгийн өсөлтүүд, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжсэн шинэлэг бүтээгдэхүүн үйлчлэгийг үнэлэн олон улсад нэр хүндтэй Global Banking and Review сэтгүүлээс Капитрон банкийг 2017 оны Монгол улсын хамгийн хурдтай хөгжиж буй банкаар шалгарууллаа. Капитрон банк. Үйлдвэр гэдэг бол тасралтгүй хөгжил. Чанар гэдэг бол тасралтгүй хувьсгал. Монголдо баялаг бүтээж, Монгол оюуны мэлгийг эцсийн бүтээгдэхүүн болгох технологиг зүүн Азиад танилж яваа Монгол Basalt компани. Тэмүүлэл таны хөтлөн Урагшаа Монгол төсөл. Сэвэноо сэтгүүлч байгаль. Харин болт. Хөгжлийн концепт бол энэ чулуун хөвнөлөө байгаа юм байна. Таны хувьд энэ салбарт хамгийн хүчтэй тоглогч байхын тулд баримтлагдаг дүрэн бий юу? Үнээр, хямдхан үнээр өрсөлдөхгүй тэр тансаг зах зээл дээр нь экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдгээрээ өрсөлдөх юм бол бидэнд бол боломж байгаа юм байна. Өнөөдрийн концепт бол Төв Азитай бид бол тэргүүлэх компани болж чадах юм байна. Таны бодлоор үндэсний үйлдвэрлэгч гэж юм бэ? Үндэсний үйлдвэрлэгч гэж бол Монголдо баялаг бүтээхээс гадна Монгол оюуны мэдлэгийг Монголын одоо эрдэс түүхэн эддээ шингээж эцсийн бүтээгдэхүүн болгон одоо үйлдвэрлэж байгаа энэ процессыг бол үндэсний үйлдвэрлэл гэж би хэлнэ гэж боддог. Таны хувьд энэ салбарт хамгийн хүчтэй тоглогч байхын тулд баримтлагдаг дүрэн бий юу? Хамгийн гол одоо дүрэн бол тасралтгүй хөгжиж байх тийм үү? Тасралтгүй хөгжилт бол өөрийгөө хөгжүүлэх, техник технологийнхаа инновацийг хөгжүүлэх, хүнээ хөгжүүлэх, тийм хамтрагчаа хөгжүүлэх. Бид нар ч үйлдвэргээд хашаан тодорхой зөв хөгжүүлэх биш. Бидний бараа бүтээгдэхүүнийг хэрэгжилж байгаа одоо номон констракшн гэдэг River Garden гэдэг том төсөл байна. Бид нар 100% бүтээгдэхүүнийг хэлүүлж байна. Тэнд одоо ажиллаж байгаа барилгын ажилчид манай бүтээгдэхүүнийг хананд одоо хэрэгжилж байгаа энэ хүмүүсийн хөгжлийг бид нар хамт хөгжүүлж тэднийсийн Монгол Basalt компани ашигтай ажиллахаас илүү манай хэрэглэгч бас ашигтай ажиллах хэрэгтэй. Нөгөө барилгын одоо дулаалгын материалаа хийгээд дулааны алдагдaltaгүй байх хэрэгтэй. Тэрийг худалдаж авсан орон байранд орсон айл бас ашигтай байх хэрэгтэй. Тэ? Тэгэхээр бид нар бол хамгийн гол юм бол бид нар өөрсдөө хөгжүүлэхээс гадна хэрэглэгчээ хамт хөгжүүлж хэрэглэгчтэй илүү ашигтай, хэрэглэгч илүү хожиж явах ийм одоо хөгжлийн концептыг техник технологитой шингээж өгөх нь маш урт настай өрсөлдөх чадвартай ийм бүтээгдэхүүн болгож чадчихаам л да. Жишээлбэл өнөөдөр би яг ингээд 100 төгрөгөөр танд хөнгөө өглөө өгөхөд та тэрийг чинь байшиндаа хэрэглээд 50 жил нүүрс төлөө цахилгааны хэмнэн. Тэгэхээр хэрэглэгч бол 50 жил хожиж байна. Монгол Basalt компани тухайн моментод л одоо тодорхой ашиг авч байгаа жишээ нь. Чулуунаас хөвөн гаргаж авна гэдэг ойлголт бас монголчуудад байгаагүй. Тэгээд танай компанийн хувьд бас хамгийн анх удаа яг энэхүү санааг, энэхүү бизнесийг зах зээлд бас нэвтрүүлж эхэлсэн шүү дээ. Би чинь налахын жилийн үйлдвэрийг сонирхдаг байсан. Тэр нь бол анхны жилийн үйлдвэр хөгжүүлэх зүйтэй байна гэдээ нэлээд төсөл хөтөлбөрүүд хийгээд ажилласан л да. Тэгээ энэ явцдаа бас анхны жилийн үйлдвэр маань нэлээд хуучирсан 50 эд оны үйлдвэр. Тэгээд нэлээд хөрөнгө оруулалт их шаардсан. Тэгээ энэ явцдаа би Германд явж байгаад энэ чулуун хөнгө үйлдвэрийн талаар нэлээд судалгаа, эрхлэлтийн талаар тэгээд тэнд нэг дайн инженертэй танилцаад энэ хөгжлийн концепт бол энэ чулуун хөвнөлөө байгаа юм байна. Түүхэд материал Оросын бас Красноярскийн ижил төстэй юм үйлдвэрүүдийн одоо төслүүдтэй танилцаад Орос руу явж үзээд тэгээ манад байгаа түүхэдүүдийн эрхлэлтийг шалгаж үзээд тэр үед барилгын салбар дөнгөж бас өндийж ирсэн. 97-8 он гэдэг чинь. Тэгээ 2000 оноос ерөнхийдөө нэлээд шаргуу орсон л дээ төсөл рүүгээ. Тэгээ Оросуудаас
инженер авчираад хайгуулын ажлууд хийгээд тэгээд технологийн сонголтуудыг хийгээд 2003 онд бол сайн орд газар илрүүлсэн. Бидний хувьд бол Улаанбаатарт ойрхон дэд үст тийм орд газар хэрэгтэй байсан. За технологи аргачлалын хувьд бол бид нар Орос инженерүүдтэйгээ хамтраад нэлээд сайн өөртөө тохирсон цааш нь хөгжүүлээд явах боломжтой ийм суурьуудыг тавьж чадсан. Ингээл одоо Basaltwool үйлдвэр байгуулах. Тэгээд тэрний хөгжлийн концепцэн цаашд бол орон сууц, дэд үтсийн салбар, тэгээд нийгмийн дэлхийн тавигдж байгаа нэрчим хүчний хэмнэлт, дулааны хэмнэлтээс улс орон юу хоцох юм. Тэгээд ер нь бол энэ хүлэмжийн хийж асуудлыг шийдэхэд бидний энэ хийж бүтээгч байгаа үйлдвэрлэл бол алстай, нэлээд тийм том өгөөжтэй салбар болж хувирах юм байна. Тухайн үед яг хуу жоохон хэлбэрийг аргаар хурдан мөнгө хийгээвэл хөөсөнцрийн үйлдвэр ч юм уу, шилэн өнгө үйлдвэр байгуулж болох байсан л да. Гэхдээ альва нэг юм эхэлчихээр хүн гарч чаддгүй, сайн ч байна уу, муу ч байна уу. Тэгэхээр ер нь арай урт настай, илүү технологи шинжилэл хөгжил шаардсан энэ одоо бизнесийг барьж авсан. 2005 онд ерөнхийдөө үйлдвэрийн ашиглалтанд оруулсан. Манай зах зээл, барилгын компаниуд, хувь хүмүүсийн их шаардлага нь бол хямд төсөр, шилэн уйм, хөөсөнцөр тулгуурлагдсан юм төслүүд хэрэгжиж байсан. Тэгтэл бид нар ямар ч байсан эхний бүтээгдэхүүнүүдээ бол гаргаад энийг төлөвшүүлэхэд бол гол одоо анхаарлаа тавьсан. За тэр үед бол хамгийн анхны манай төсөлд одоо нийлүүлсэн төсөл бол цонжин болдог. Цонжин болдгийн одоо энэ Женко төрбөрөгийн захирал бид нарыг ураад одоо ингээд хээр талд одоо төмөр хийц, наранд одоо маш их хална. 100 өвөл бол одоо маш их салхитай хүйтэн. Тэгээд дээр нь маш олон хүмүүс цуглаж дээшээ доошоо үзэж харахад бол галын аюулгүй байдал бол маш их өндөр шаардлагатай байдаг юм байна. Одоо тэр том хөшөөний дотордлыг бүтэн базалтаар дулаалж хийж гисэн. Өнөөдөр одоо ямар ч байсан хэдэн жил болчихов те. Ямар ч эрсдэлгүй тэгээд одоо дулаан барих чадвар өндөр. Хоёрт өөрөө акустик өндөртэй учраас одоо дуу чимээг бол нэвтрүүлдэг. Ийм одоо төсөл одоо анхны бүтээгдэхүүнээрээ хийсэндээ бид нар өнөөдөр хүртэл бахархдаг. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгчээр Капитрон банк. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгчээр Капитрон банк ажиллаж байна. Тэгэхээр бид яг одоо Монгол Basalt компани хамгийн анхны томоохон бүтээн байгуулалтад энийг болох цомжин болдог гэр ирсэн байна. Тэгээд энэхүү төсөл дээр хамгийн анх яагаад хамтран ажиллах болсон юм бэ? Бусдаас онцлог хамгийн анхны бүтээн байгуулалт төсөл оролцсон төсөл бол энэ их эзэн Чингис хааны морьт хөшөөм Женко төрбөрөө компани бүтээн байгуулсан. Энэ төв соёлын өв болж үлдэхийн том бүтээн байгуулалтанд оролцсноор манай хамт олон баяртай байдаг юм аа. Тэгэхээр яг тухайн үед яг хэдэн жилийн өмнө юм бэ? Тэгээд бас яагаад танай компанийг ерөнхийдөө яг сонгосон болоо? Тэгээд Монгол Basalt компани ч ерөнхийдөө Монголдо анхдагч буюу цорын ганц гэдгээр их онцлог байгаа шүү. Тийм тухайн үед 2007 онд манай бүтээгдэхүүнийг авч ашигласан байдгийг. Тухайн үед бол манай компани шинээр байгуулагдаад удаагүй байсан. Тэр үед энэ барилга маань дөнгөж босоод яг дээдлийн хэсгийн төмөр ган каркасын дотортлыг дулаалах дууч энэ задгай талд өндөрлөг дээр баригдсан учраас дуу чимээ тусгаарлалт, галын хамгаалалт зорилгоор авч ашигласан байх юм аа. Жил төстэй бүтээгдэхүүнүүдээс нэгт бол галж чаддгүй, хоёрт байгалийн чулуунаас хийдэг, гуравт бол амьсгалдаг агаарын урсгал молекулууд бол нэвтэрч байдаг, усны молекулууд нэвтэрдэг. Энэгээр бол үнэхээр одоо ямар ч төрлийн ижил төстэй бүтээгдэхүүнээс бас хол давуу чанартай л да. Армада, жигүүр гаранды энэ одоо худалдааны төв бүх барилгууд, Вествестер, Шангрила, одоо шинэ хэсэг гэдэргээл одоо Монголын өнөөдөр нүүр улсын томоохон бүтээн байгуулалт өндөр барилгуудын дулаалаг, галын аюулгүй одоо материалыг хангасандаа бас манай компани бахархаж байдаг.
жоох мөнгө болохоор машинаа солиё гэж бодсонгүй, жоох мөнгө болохоор офисоо томруулъя гэж бодсонгүй. Монгол Basalt компанийн хувьд Монголыг урагшлуулахын тулд ямар хэтийн зорилтыг тавьж ажиллаж байгаа вэ? Тэр нь бол үйлдвэр гэдэг бол тасралтгүй хөгжил, чанар гэдэг бол өөрөө хувьсэл гэсэн. Монголдо баялаг бүтээхээс гадна Монгол оюуны мэдлэгийг Монголын одоо эрдэс түүхийн эддээ шингээж эцсийн бүтээгдэхүүн болгон одоо үйлдвэрлэж байгаа энэ процессыг бол үндэсний үйлдвэрлэл гэж би хэлнэ гэж боддог. Чулуун хөнгөн сонголтоо зөв хийснээр тухайн барилга одоо эрчим хүчний хэмнэлттэй эко барилга болж хөрж байгаа. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгчээр Капитрон банк. Монгол Basalt компанийн хувьд за яг Монголын яг энэ зах зээлийн за 30% буюу 3.1-ийг бас яг энэ бүтээгдэхүүнээрээ хангадаг. Дараагийн үе шат нь юу вэ гэхээр мэдээж хөгжлийн дээд шат нь бол мэдээж экспорт нь гарах байдаг шүү дээ. Энэ тал дээр танах ямар менежментийг барьж ажиллаж байна? Тэр нь бол үйлдвэр гэдэг бол тасралтгүй хөгжил, чанар гэдэг бол өөрөө хувьсэл гэж тавьдаг. Тийм учраас үйлдвэрийг хөгжүүлэхэд бол 3 хүчин зүйл байна. Нэгт бол технологийн шинжилэл, инновацыг бол тасралтгүй хийж явах хэрэгтэй. Тасралтгүй. Хоёрдугаар мэдээж технологийн шинжилэл, инновац бол хөнгүүгээр хүмүүсийнхаа мэдлэг чадамжийг дээшлүүл. Тэгээ гадны одоо ижил төстэй үйлдвэрийн хөгжлийн концепцийг үргэлж хянаж харж энэ төрлийн одоо эрдэм шинжилгээний хурлууд, конференцуудад тасралтгүй оролцож ингэж явах нь бол одоо компани хүний хөгжил одоо мэдлэгийн санг бол үргэлж хөгжүүлж явах гэх чухал. За мэдээж нөгөө 3 дахь хүчин зүйл бол үйлдвэрийн ерөнхий одоо байгууламж, ерөнхий одоо тоног төхөөрөмжүүдийн шинжилэлүүдийг маш сайн хийж. Тэгээ энэ 3-ыг л одоо хөгжүүлсний ачаар бол бүтээгдэхүүн, тэгээд одоо хүний нөөц, тэгээд үйлдвэрийн одоо технологийн хөгжил болгоор бол хосолж байгаа юм л да. Энэ 3-ын алтан дунджийг барьж ажиллах. Энэ 3 дээр л бүх хүчээ олсон ашиг орлого бүгдээр ингээл эргээл үйлдвэрийнхаа техник технологи шинжилэх, хүнээ сайжруулах, энэ төрлийн одоо гадаадын мэргэжилтэн чадварлаг инженеруудыг урьж хоршиж хамтарч ажиллах. Яг л технологи гэдэг бол ингээд нэг ярианаас очиод нэг төмөр худалдаж авах ажил биш. Энд бол нарийн хийц ухаан, ноу хав маш их мэдлэг шаарддаг. Тийм учраас энийг бол бид бол ижил төвшөнд нөгөө хүнтэйгээ хилцэлд орох тийм чадамж суухын тулд ижил төвшөнд өөрсдөө хөгжүүлсэн байх хэрэгтэй. Хэрвээ бид нар нөгөө хамтарч байгаа технологи дамжуулж байгаа тоног төхөөрөмж авч байгаа компаниас мэдлэг чадамжаараа бага байх юм бол тухайн компани илүү их шахсан тийм зүйлүүдэд бол илүү анхаарал хөрөнгө мөнгө зарцуулах учраас альва үйлдвэрийн технологи шинжилгээ хийхдээ бид бол эхлээд тасралтгүй 1 жил 2 жилийн хугацаанд өөрсдийгөө дээшлүүлэх талд эхэж ажиллаад тэгээд тэр нөгөө хамтрагчтайгаа ижил төвшөндөө очисон хилцэлд орох юм бол хөгжлийг бид нар авч чадчихаа. Яг өөрийнхөө хүссэн сансан техник технологи тоног төхөөрөмжөд захиалж авах юм боломжийг бүрдүүлдэг. Тэгээ энийг ингээд багцлаад ирэхээр бид бол өнөөдрийн концепц бол Төв Азиста бид бол тэргүүлэх компани болж чадах юм байна. Мэдээж хэрэг бидний хүчин чармаалт байгаагаас гадна хамгийн том давуу чанар манай түүхэн хэд бол үнэхээр Орос хятадын түүхэн хэдээс илүү юм байлээ. Тэр бол бидэнд бол маш давуу чанарыг өгч байгаа. Чулуун хөнгөн сонголтоо зөв хийснээр тухайн барилга одоо эрчим хүчний хэмнэлттэй эко барилга болж хөрж байгаа. Монгол Basalt компаниас чулуун хөвөнгө зээл дээр гаргахаас гаднаас одоо шугам сүлжээний дулаалгыг бас хийж байгаа. Та тэрийгэ танилцуулбал. За энэ манай Улаанбаатар хотын төв шугам, магистрат шугамын дулааны алдагдал их байгаа учраас манай компани энэ чиглэл рүү дулаалгын материал үйлдвэрлэж эхэлсэн. Дулааны алдагдлыг бууруулах зорилготой ажиллаж байгаа. Бид өнөөдөр бүх цахилгаан станцуудад бол өндөр температурын галын хамгаалтын бүтээгдэхүүн нийлүүлж байна. Бид нар өнөөдөр бүх дэд үтсийн дулааны шугам шилжээд дулааны одоо шугамын хоолойн дулаалга нийлүүлж байна. Тийм учраас бид бол өнөөдөр бид нар вагон депогийн вагоны одоо энэ ханы нэгэн зузааны давхрагч одоо бас базалтаар дулаалдаг. Энэ дулаалгыг нийлүүлж байна. Машины засварын газруудад одоо бидний унж байгаа машины чинь дулаалга манай Basalt хүмүүс. Тийм учраас энэ одоо нийлүүлж байна. Өнөөдөр бид нар хөдөө аж ахуйн салбарт хөрсгөө тариалт гэдэг одоо сая Монс асар том одоо плантац ашиглалтанд өглөө. Тэрний одоо хөрс нь бол одоо манай чулуу хүн байх жишээний ийм маягаар бол
одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүний салбарыг бол одоо нэмж нэгсэндээ эдийн засгаас олонгоруулна гэдэг шиг бүтээгдэхүүнээ олон салбарт хэрэглэх боломжийг хөгжүүлж чадсанараа бол бас нэг салбар уналтанд орж явах, нөгөө салбарынхаа үйл ажиллагаан дээр илүү түшгэлж ажиллах ийм боломжуудыг бол технологи, бүтээгдэхүүний хөгжил эдгээртэй холбоод энэ тал руугаа илүү тэмүүлж ажилласны ачаар бол бид нар аль нэг салбарынхаа уналтыг нөгөө салбарынхаа өсөлтөөс бол хангах боломжийг бол бүрдүүлж чадж байна гэж бодож байгаа шүү дээ. Урагшаа Монгол төслийн ерөнхий ивент тэтгэгчээр Капитрон банк. Монгол Базалт компанийн хувьд Монголыг урагшлуулахын тулд ямар хэтийн зорилтыг тавьж ажиллаж байгаа вэ? Тийм, бидний хувьд бол Монголыг дэлхийн техник технологийн дэвшлээс хоцроохгүй байхын төлөө бүх хүчээ дайчилж ийм л зорилт тавьж ажиллаж байгаа л да. Энэний нэг жишээ бол жишээлбэл саяын 5 жил ихт чинь шинэ нисэх байна, томоохон төслүүдэд энэ металл хийцэн болон бетон хийцэн галын хамгаалтын одоо энэ шинэ бүтээгдэхүүнүүд гарч иржээ. Тэгээ манайх Солонгос, Оросоос галын хамгаалтын бүтээгдэхүүнүүд оруулж иж хэрэгжилж байхад бид Японоос одоо энэ технологи ноу хаваг оруулж ирснээрээ жишээлбэл манай барилгын салбар өөрийнхөө үндэсний түүхий дээр томоохон төслүүдийн металл хийцэн болон бетон хийцэн галын шүршлэг хийх боломжтой болгож байгаа нь бол ямар ч байсан бид барилгын салбар, энэ бүтцийн салбарыг бол дэлхийн одоо бүтээгдэхүүний хөгжлөөс хоцроохгүй байгааг нэг жишээ гэж үзэж байгаа байхгүй юу? Барилгын салбар хөгжүүл үйлдвэрлэлийн эрэлт ихсэн. Ингээ эргээд харах юм бол мэдээж худалдаа авах чадвар, хүмүүсийн иргэдийн худалдаа авах чадвар сайн байх юм бол барилгын салбарч хөгжинэ, үйлдвэрлэлч хөгжинэ. Тэгэхээр таны хувьд та бол мэдээж үйлдвэрлэгч бас бизнесмен. Тэгэхээр Монголын худалдаа авах чадвар ер нь Монгол иргэдийн худалдаа авах чадвар ямар байгаа гэж та харж байгаа вэ? Зүгээр Монгол хүний орлогын өсөлтийг унгаад байгаа юм бол энэ инфляц өөрөө хамгийн гол одоо өнөөдөр их чинь сүүлийн 2 жилийн хугацаанд би одоо ажилчиндаа өгч байгаа сая төгрөгийн цалингийн чинь 700 төгрөг болгочихлоо шүү дээ. 300 төгрөг чинь манай компани буруу биш, манай ажилчдын буруу биш. Зүгээр л энэ улс төр хийж байгаа, энэ төр улсыг авч явж байгаа хүмүүсийн буруу бодлоос болоод бидний мөнгийг өнгөөдүүлж байгаа нь орлого бууруулах хамгийн том эрсдлийг үүсгэж байна. Нэгсэндээ товчоор хэлэх юм бол дундаж давхаргаал бид нар маш сайн бүрдүүлж чадах юм бол бизнес үйлдвэрлэл явуулах хамгийн гол суурь шүү дээ. Тийм учраас хамгийн том худалдаа авахч бол дундаж давхар байдаг. Тийм учраас альч бизнес, альч одоо улс төр нийгэмд бол энэ дундаж давхрын бүрдлийг л бий болгохын тулд бид нар ч гэсэн өнөөдөр ажилчдынхаа цалин боломжийг нэмж гэдэг чинь энэ дундаж давхрын гишүүн байхын төлөө л одоо боломжийг нэмэхийн төлөө хичээж ажиллаж байгаа. Хоёрт бол мэдээж яриг нэг салбараас хамаарч болохгүй. Галтуулын магны халуун хайлмгийн цацтаас тогтсон базальт чулуунаас Basaltwool брендийн чулуун хөвөн гарган авч үйлдвэрлэж эхэлсэн нь эрчим хүч хэмнэж дулааны алдагдлыг зогсоох, чулуун хөвөн бүтээгдэхүүнийг хэрэглээнд өргөн нэвтрүүлэх замаар дэлхийн дулааллыг бууруулах, агаар мандал дахь нүүрс хүчлийн хийн ялгарлыг багасгах, Улаанбаатар хотын агаарын бохирдлыг арилгахад дөрвтэй хувь нэмэр оруулан Монгол Базалт компани ажиллаж байна. Одоо томоохон хөгжлийн концепттэй хөл нийлэхээр бүтээгдэхүүнийг гаргаж чадсан маань манай компаниг цааш хөгжүүлэх, зах зээл дээр тогтвортой ажиллахад том суурь болж чадсан. Тэгээ бидний хувьд бол Монголыг дэлхийн техник технологийн дэвшлээс хоцроохгүй байхын төлөө бүх хүчээ дайчилж ийм л зорилт тавьж ажиллаж байгаа л да. Жишээлбэл манай барилгын салбар өөрийнхөө үндэсний түүхий дээр томоохон төслүүдийн металл хийцэн болон бетон хийцэн галын шүршлэг хийх боломжтой болгож байгаа нь бол ямар ч байсан бид барилгын салбар, энэ бүтцийн салбарыг бол дэлхийн одоо бүтээгдэхүүний хөгжлөөс хоцроохгүй байгааг нэг жишээ гэж үзэж байгаа байхгүй юу?
Олон улсад нэр хүндтэй Global Banking and Review сэтгүүлээс Capital банкийг 2017 оны Монгол улсын хамгийн хурдтай хөгжиж буй банкаар шалгарууллаа. Capital банк